Орон төргийн үзэгчтэй 21 цаг болсон байна. ТV телевизийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Өнөөдөр манай 178-169 охиноор бүлэмлээ. Бид сон үрстэй хорвогийн аймгийн сайн сайхан бүхний хүсье өрөө Монголын үрс маш олон болтугай. Амьдралаа зөвхөн дээшлүүлэхийг чармаага зогсохгүй утга учиртай баяр баясгалантай алсын хараатай цогцлохын төлөө эрчимтэй ажиллаж тууштай тэмцэх хэрэгтэй. Амьдрал утга учиргүй угтах зориггүй тусмаа зовлон зүдгүүртэй хүнд бэрх байна. Аж амьдралаа одоо байгаагаас нь илүү утга учиртай болгох маш тодорхой зорилго тавьж мэрий. Хүн чиглэсэн зорилготойгоор хүчээр шахан хичээн зүтгэвэл хүссэн амжилттай зайлшгүй хүрнэ. Амжилтад цагаан эсхий улаан хэвс дэвсэн замаар шулуухан алхсаар хүч очно гэж амар хэлбэр төсөөлвөл алд дэлэм алдна. Асар их саа тутгарыг даван туулж, хөлөө холгож, хөлсөө урсгаж байж амжилтын хаалганы бариулаас атгана гэж ухаарлын тал басан тэтэм номонд бичжээ. Одоо цаглалт багтсан онцлог мэдээллийн товчоос дуулгая. Гадаад байгаа сонгогчдын санал хураалт эхэллээ. Ерөнхий шалгалтын дуун гарч төгсөгчид сургуулиа сонгох бүртгүүлэх ажил эд явагдаж байна. Авто замын ослын 80 орчим хувь нь орон нутагт гарч байна. Эрдэнэтийн 49%-ийг төр 100% эзэмшилтэй авсан нь хууль зөрчсөн үйлдэлгэж нийслэлийн захиргааны хэргийн анхан шатны шүүхээс үзжээ. Эрмитаж дахь ноён уулын эрдэнэс Иран дахь Монголын өв соёл номын нээлт боллоо. Дэлхийн яруу найрагчид орны говьд чуулна. Пхеньян төв хоорондын пуужийн амжилттай туршжээ. Германд авто замын осол болж 18 хүн амиа алджээ. Америкийн нэгдсэн улс тусгаар тогтнолын баяраа тэмдэглэж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хөл авч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ хүргэнэ. Мэдээ эхэлж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн дахин санал хураалт ирэх 5 дахь буюу 7 дугаар сарын 7-ны өдөр болно. Өнөөдөр гадаадд байгаа сонгогчдын санал хураалт эхэллээ. 2 өдөр үргэлжлэх санал хураалтын саналын хуудсыг 31 орны 42 салбар комист хүргүүлсэн байна. Европын орнуудаас ирэх сонгуулийн саналын хуудас нислэгийн цагийн хуваараас хамааран удаашрах төлөвтэй байгаа учраас аль болох түргэн авчрах арга хэмжээ авч ажиллаж байгаа гэж сонгуулийн ерөнхий хороо мэдгдлээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2 дахь шатны сонгуулийн бэлтгэл ажил бүрэн хангагдсан. Саналын хуудсууд хэсгийн хороодод хүргэгдэж дууссан талаар сонгуулийн ерөнхий ороноос мэдэгдсэн. Хэлийн чандад байгаа монголчуудын санал хураалт 5-нд дуусах юм. Цаг хугацааны хувьд шахуу байгаа тул тухайн орны цагийн хуваараас шалтгаалж саналын хуудасны буцаалт бага зэрэг удаашрч магадгүй байгааг мэдээлсэн. За гэсэн хэдий ч энэ удаагийн сонгуулийг хуулийн хүрээнд түргэн шуурхай явуулахын тулд сонгуулийн ерөнхий ороноос анхаарч бэлтгэл ажлыг сайн хангаж байгааг хэлсэн юм а. За ингээд 2 дахь санал хураалтын үйл ажиллагаа бол сонгуулийн тухай хууль зааснаар 14 хоногийн дотор зохион байгуулна гэж хуульчилсан. Тэгээд бид бол саналын хуудсыг хэвлүүлж хургуулах, за буцаас татах гэдэг юм. Энэ хугацааг хамгийн боломжтой хугацаанд 4-5 юм л гэж тооцсон байж байгаа л да. За зарим тохиолдолд одоо юу гэдэг нь Вашингтон, Америкт одоо шинэ 5-ны өдөр гэдэг маань энд бол одоо 6-нд дуустал одоо санал хураалж явагдана гэсэн үг. За ингээд 1 хоногийн дотор тэнд саналаа өгсөн сонгогчдын саналын хуудсыг нааш авчрах биднээс шалтгааллахгүй хүчин зүйлүүд бас байгаад байна л да. Энэ мэдээж одоо нөгөө онгоцны наашид цаас явах хуваарч гэдэг юм уу те. За мэдээж төв комиссийн хувьд бол энэ үйл ажиллагааг хамгийн боломжтойр нь 7-нд нь амжуулж ирүүлэх талаар бол бүх одоо холбогдох газруудтай ярилцж хийж байна. За гисэн хэдий ч бас амжихгүй газрууд бас ялцчихгүй байж таарах гэдэг юм л да. Тухайлбал Америкийн нэгдсэн улсаас бол одоо шинэ экономик индустри хийж амжих гэсэн бас хэрэгэлзээ. За яг нарийн судалгааг бол одоо бас маргааш гэхэд бас бэлэн болчих واخ л та. Өнөөдөр бол эхнээсээ санал ажиллагаа эхлээд явж байгаа учраас. За мөн 31 орноос 3 салбар комисс татан богдсон байна. За Индонезийн Жакарта, Барселона, Хайлар хот дахь салбар комиссууд татан богджээ. Өмнөх сонгуулийн үеэр эдгээр салбар комист нийтдээ 41 сонгогч саналаа өгсөн байна. Уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг төр 100% эзэмшилтэй авсан нь хууль зөрчсөн үйлдэлгэж нийслэлийн захиргааны хэргийн анхан шатны шүүхээс үзжээ. Улсын их хурлын 23 дугаар тогтоолд Монголын зэс корпорацтай хэлэлцээр хийсний үндсэн дээр Эрдэнэтийн 49%-ийг шилжүүлэхээр заасан ч шалгалтын явцад компанитай огт хэлэлцээр хийгээгүй гэдг нь батлагдсан байна.
Эрдэнэ төлөвлөр Монгол Росетмет компани төлөөлөл удирдах зөвлөлийг 100% төрөөс бүрдүүлэх засгийн газрын өнгөрсөн 3 дугаар сард гаргасан шийдвэрийн эсрэг Орос улбаны улсын талаас Эрдэнэ төлөвлөрийн 49%-ийг худалдаа авсан Mongolian Copper Corporation компани нийслэлдэх захиргааны хэргийн анхан шатны шүүхэд гомдол гаргасан. Өнгөрсөн 4 дугаар сарын 6-ны өдөр ирсэн дээрх гомдлыг тус шүүх хуульцааснаар 2 сарын хугацаанд багтаа өнгөрсөн 6 дугаар сарын 8-ны өдөр хилцэж шийдвэрээ гаргасан байна. Захиргааны хэргийн анхан шатны шүүхээс Эрдэнэ төлөвлөр Монгол Росетмет компани төлөөлөл удирдах зөвлөлийг 100% төрөөс бүрдүүлэх тухай засгийн газрын шийдвэр нь хууль бус гэж үзсэн байна. Монгол улсын засгийн газар болон төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраас Эрдэнэ төлөвлөр ХХК Монгол Росетмет ХХК-гийн 49%-ийн энгийн хувь цаг төрийн өмчөд авах ажиллагааг хэрэгжүүлэхдээ уг ажиллагааны улмаас эрх хууль ёсны ашиг сонирхол нь хөндөгдөх Mongolian Copper Corporation ХХК-ийг оролцуулах санал хүсэл тайлбар сонсох захиргааны актыг мэдэгдэх гэх мэт ажиллагаа хийж гүйцэтгэгээгүй байна гэж үзсэн байна. Засгийн газар бүрэн эрхийнхээ асуудлаар хуралдаанаас тогтоол нэг удаагийн чанартай буюу шуурхай асуудлаар ерөнхий сайдад захирамж гаргах атал засгийн газрын хуралдааны тэмдэглэлээр уг маргаан бүхий асуудлыг шийдвэрлэж байгаа нь захиргааны ерөнхий хуулийн 40-р зүйлийн 42-ийн 1, 42-ийн 3, 43 заасан шаардлагыг буюу захиргааны акт тавих шаардлагыг хангаагүй байна гэж шүүх өгсөн байна. Захиргааны хэргийн анхан шатны шүүхийн шийдвэртэй засгийн газар болоод харьяа газар компаниуд 14 хоногийн дотор танилцж санал нийлэхгүй бол 30 хоногийн дотор давж заалдах хуулиар олгогдсон хэрэгтэй юм байна. Өнөөдөр засгийн газрын хуралдаан боллоо. Засгийн газрын хуралдаанаар иргэд олон нийтэд хамаатай хэд хэдэн шийдвэр гарсан байна. Дэлгэрэнгүй одоо хүргэе. Засгийн газрын ээлж туралдаанаар бүх хүүхдэд хүүхдийн мөнгө олгох, мөн хүүхдийн мөнгө аваагүй хүүхдүүдэд нөхөж олгох шийдвэрийг гаргалаа. Монгол улсын эдийн засгийн хямралтай хүндхэн үед засгийн газар олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдах хүсэл тавьсан. Хөтөлбөрт хамрагдахын тулд хэд хэдэн арга хэмжээ авахыг тус сангийн зүгээс засгийн газар чиглэл болгож байсны нэг нь хүүхдийн мөнгөний асуудал. Хүүхдийн мөнгийг нийт хүүхдийн 60% нь олгох чиглэл өгч байсан. 2017 гараад хагас жил гаруй болж байна. Энэ хугацаанд Монголын эдийн засагт ногоон гэрэл асч эдийн засгийн уналтыг хязгаарлаж зогсоож чадлаа. Өнөөдрийн байдлаар эдийн засаг 4-4.5% өсөлттэй 500 тэрбум төгрөгийн давсан орлоготой байна. Хүүхдийн мөнгийг олгоход бол нэг 100 тэрбум орчим төгрөг шаардлагатай байж байгаа. Тэгэхээр энэ давсан одоо 500 орчим тэрбум төгрөгнөөс аваагүй хүүхдүүдэд нөхөж олгож мөн цаашдаа одоо Монголынхон хүүхдүүдэд 100% хүүхдийн мөнгийг үргэлжлүүлэн олгох энэ шийдвэрийг өнөөдөр засгийн газар гаргасан. Энэ одоо ажил одоо ингээд маргаашнаас эхлээд хэрэгжиж эхэлж байна. Засгийн газрын ээлж туралдаанаар Эрдэнэтийн 49%-ийг 100% төрийн мэдэлд авч төрийн өмчийг болох асуудлыг бүрэн шийдэж дуусгах шийдвэр гарч холбогдох яамдын сайд агентлаг дарга нарт үүрэг өглөө. Мөн Эрдэнэ төлөвлөрийн дээрх хувьцаанаас нийт ард иргэдэд хувь эзэмшүүлэх шийдвэр гарч энэ ажлыг яаралтай зохион байгуулахыг холбогдох сайд нарт даатгалаа. Улсын хурлын 2017 оны 23 дугаар тогтоолоор Эрдэнэ төлөвлөрийг 100% төрийн мэдэлд авах үүрэг даалгавар өгсөн ч 49%-ийг эзэмшиж байсан байгууллага нь эсэргүүцэн шүүхт хандсан. Шүүх Эрдэнэ төлөвлөрийг 100% төрийн мэдэлд авсан засгийн газрын шийдвэрийг буруутгасан шийдвэр гарсан. Улсын хурлын дарга Мегабын инх болд ч 2017 оны 23 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх тал дээр засгийн газарт үүрэг даалгавар өгсөн. Энэ зарчмын дагуу асуудлыг шийдэж Монгол улсын иргэн бүрт Эрдэнэ төлөвлөрөөс хувь эзэмшүүлэхээр болж байна. Үндэсний их баяр наадам ардын үсгэлийн он баяраар иргэдийн ажил амралтын өдрийг зохицуулах зорилгоор 2017 оны 7 дугаар сарын 10-ны өдрийн даваа гарагийн ажлын өдрийг 2017 оны 7 дугаар сарын 16-ны ням гарагийн амралтын өдөрт шилжүүллээ. Өөрөөр хэлбэл 2017 оны 7 дугаар сарын 16-ны ням гараг ажлын өдөр байхаар засгийн газар шийдвэрлэж байна. Журмын дагуу ахмад настай хөгжлийн бэрхшээлтэй иргэд нийслэлийн аймаг төвийн нийтийн тээврийн хэрэгсэл, таксинаас бусад орон нутгийн харьяалал харгалзахгүй үн төлбөргөө зорчиж байхаар боллоо. Иргэд тухайн аймаг нийслэл дүүргийн халамжийн үйлчилгээний байгууллагад хандан хөнгөлөлтөд хамрагдах хүсэлтэд гаргаж болох боломжтой болж байна. Үн төлбөргөө зорчих захин карт 2 жилийн хугацаанд хүчтэй төдийгүй дууссан үед нь сунгаж байхаар журамд тусгажээ. Орон даяараа өгсөн эсэлтийн ерөнхий шалгалтын дүүн энэ сарын 2-ны өдөр гарч төгсөгчид сургуулаа сонгох бүртгүүлэх ажил эд явагдаж байна. Олон нийтийн сүлжээгээр төгсөгчдийн авсан онооны дүнгээр аймагуудын сургалтын чанарыг жагсаасан мэдээлэл олноороо гарахулсан. Энэ бүхэн албан ёсны судалгаа биш. Эсэлтийн ерөнхий шалгалт нь ямар нэгэн чансаа тогтоох явц биш гэж зохион байгуулагч боловсролын үнэлгээний төвөөс мэдгдлээ.
Эсэлтийн ерөнхий шалгалтын дүн мэдээ шалгуулагчдын онооны жагсаалтаар аймаг нийслэлийн сургуулиудыг эренбэлсэн жагсаалт бүхий мэдээлэл зарим хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр цацагдсан. За энэ нь албан ёсны мэдээлэл биш, боловсролын үнэлгээний төвөөс гаргаагүй болохыг хэлж байна. Эсэлтийн ерөнхий шалгалтын зорилго нь төгсөгчдийг дараагийн боловсролын байгууллагад суралцах чадварыг тодорхойлох шалгалт. За зөвхөн энэ шалгалтын дүнгээр багш суралцагчдын ур чадвар аймаг орон нутгуудыг шалгуулагчдын оноогоор эренбэлэх нь буруу гэдгийг боловсролын үнэлгээний төвөөс мэдээллээ. Эсэлтийн шалгалтын дүн оног олон улсад ашигладаг үнэлгээний аргачлалаар 4 үзүүлэлтээр тооцож гаргаж одоо эренбэлэн жагсаадаг. Мөн тэр утгаараа одоо яг шалгалтын даатгаврын агуулга 50 хэлбэр нь хүртэл арай жоохон агсан түвшинд боловсруулдаг ийм шалгалт байж байгаа. Тэгэхээр эсэлтийн ерөнхий шалгалтын үр дүн дээрээс тулгуурлаж сургалтын эмнэлтийн чанарыг тодорхойлох, стандарт хангалтын хэрэгжилтийн түвшин тооцох юм боломжгүй шалгалт байгаамаа. За тэр утгаараа одоо боловсролын энэ сайтуудаар сошиалаар гараад байгаа мэдээллүүд дээр аймагуудыг эренбэлэн жагсаасан. За бусад одоо математикийн хичээл дээр 3.4% нь тэнцсэн, бусад нь унсан гэдэг юм уу. Энэ явж байгаа тоо баримтууд бол бүгд худлаа, буруу, дашаа мэдээллүүд яваад байгаа. Манайхаас ямар нэгэн албан ёсны мэдээллүүдийг бол гаргаагүй. Одоо яг энэ цаг хугацаанд бүх хичээлүүдээр, хичээл бүрээр нь, аймаг бүрээр нь, улс орон даяар нэгдсэн дэлгэрэнгүй мэдээлэл тайлан зөвлөмжийг боловсруулах ажлууд бол эхлээд явагдаж байгаа. Энэ маань бид 8 сард гаргаж олон нийтэд ном байдлаар хэмжиж төгөөж гаргадаг. За мөн Монгол хэлний шалгалтыг ихэнх шалгуулагч таархан өгсөн гэх мэдээлэл гарсан. За энэ нь ташаа мэдээлэл гэдгийг хэлж байна. 2014 оноос хойш Монгол хэл бичгийн шалгалтыг албан ёсоор авч эхэлсэн. Жилээс жилд шалгалтын чанар сайжирч байгааг хэлсэн юм а. Нийт шалгуулагчдын 86.6% нь математикийн хичээлээр босго оноогоо давж тэнцсэн. За харин Монгол хэлээр 86.4% нь босго оноогоо давсан байна. Энэ жилийн хувьд нийт 40,388 шалгуулагч бүртгүүлсэн байна. За эдгээрээс 35,580 энэ оны төгсөгчд юм байна. За шалгуулагчдын чанар даггүй жил бүр нийт шалгуулагчдаас 1.3% нь 750-аас 800 он авдаг тархалтын график байдаг. Иймээс шалгуулагчдын чанар муудах болон аймаг орон нутгаар ур чадварын түвшинг албан бус байдлаар тогтоохгүй байхыг албаны хүн хэлж байна. Монгол улсад гарч байгаа автоослын 80 орчим хувь нь орон нутагт гарч байна. Замын нөхцөл байдал мөн жолооч нарын ур чадвар хариуцлага сул байгаагаас үүдэлтэй. Өөр нэг томоохон асуудал нь буруу талдаа жолооны хүрттэй автомашины гэрэлтүүлэг, эсрэг урсгалын жолоочийн үзэгдэх орчинд нөлөөснөөр шөнөөр автоосл гарах эрсдлийг нэмж байна. Иймээс замын цагдаагийн газраас хөдөө орон нутгийн замд зорчиж байгаа жолооч нарт гэрэл шилжүүлэх, жолоочийн үзэгдэх орчинд нөлөөлөх гэрэлтүүлэгт бууруулагч ашиглахыг зөвлөж байна. Наартаа үед орчны гэрэлтүүлэг 100,000 люкс байдаг бол шөнийн харанхуйд тэг 10,000 люкс болтол буурч хүний харах чадвар 1 тэрбум дахин багасдаг байна. Тиймээс харанхуй үед замын хөдөлгөөнд оролцох нь хамгийн хүндрэлтэй байдаг гэдгийг эрдэмтэд тогтоосон байдаг. Шулуун замд холын гэрэл 500-аас 700 м зайнаас сөрөг нөлөөгөө үзүүлж эхэлдэг. Энэ зайнаас эхлэн өөдөөс ирж байгаа жолооч холын гэрлийг ойрынхонд болгон шилжүүлэхийг танаас хүсч эхэлдэг гэсэн үг. 7 дугаар сар гарсаар улсын хэмжээнд автозамын ослоор гэхэд 20 гаруй хүн амнасаа алдсан дүн мэдээ байна. Орон нутгийн замд яваа ихэнх жолооч нар гэрэл шилжүүлдэг үе тусгал хит хурц замын нөхцөл муу байдгаас осол гарах шалтгаан болж байна гэдгийг албаныхан хэлж байна. Жишээлбэл 2 цагийн хугацаанд 130 гаруй тээврийн хэрэгслийг нэг ч хугацаанд нэвтрээ өнгөрөхөд хурдыг нэмчихэд тийм ээ тэтгэвэр машинуудын 90% нь хурд хэтрүүлсэн байдалтай. Бүр одоо нөгөө орон нутгийн замд чинь 80 км шүү дээ. Тэг чинь 130 140 та ингэж явж байгаа байдалтай. Тэгээд нэг одоо 200 гаруй машины гэрэл шилжүүлэлтийг ингээд үзэхэд ерөөсө 60-70% нь гэрлээ шилжүүлэхгүй ийм нөхцөл байдалтай. Одоо тэгэл орон нутгийн замд гарч байгаа шалтгаан нь тодорхой байдаг. Бид нар болохоор иргэдэд энэ чиглэлийн мэдээллийг хүргээд энэ чиглэлийн энэ шалгалт явуулаад байдаг. Манай иргэд маань өөрсдөө энэ орон нутгийн замд оролцохдоо эдгээр зүйлүүдийг ерөөсө хэрэгжүүлэхийг хүсдэг. Зүгээр цагдаагийн пост юм уу цагдаагийн шалгалт байвал тэрэнд зориулж хурдаа хасаж гэрлээ шилжүүлж хамгаалтын бүсийг бүсэлдэг ийм байдлаар явж байгаад амнаас эрүүл мэндээр хохирох явдал сүүлийн үед одоо маш их болж байна. Замын хөдөлгөөний дүрмийн 15 дугаар зүйлд өөдөөс ирж яваа тээврийн хэрэгсэл хүртэл 150 м-с багагүй зайд жолоочийг гялбуулж болзошгүй бусад тохиолдлыг холын гэрлийг ойрон гэрэлж шилжүүлнэ. За мөн өөдөөс яваа жолооч гэрлээ үе шилжүүлэн тохивол зайн хэмжээг үл харгалзан холын гэрлийг ойрон гэрэлж шилжүүлнэ гэж заасан байдаг. Харин манад буруу талдаа жолооны хүрттэй автомашин нийтдээ тээврийн хэрэгслийн 50-аас илүү хувийг эзэлдэг. За энэ нь зөв талдаа жолооны хүрттэй автомашины жолооч талд, буруу талдаа жолооны хүрттэй тээврийн хэрэгслийн гэрлийн тусгал хурц тусдгаас осол гарах шалтгааны нэг болж байгаа гэдгийг хэлж байгаамаа.
баруун гаталтаа өрүүлтэйдээ зориулагдсан тусгал нь хүртэл өөр гэж байдаг. Тэгэхээр одоо манай зөвдөлтөй өрүүлтэй төвийн хэрэгслүүд гэж байдаг зүүн гартлаа жолоомжтой хэрэгслүүд зөрөх юм бол ялангуяа их хурдтай зөрөхөд бол энэ нэг адаптацийн үзэгдэл өдөөс явж байгаа жолооч нарыг оруулдаг ийм аюултай тусгалан дугаасаа тэгж гэрэлтүүлэх зориулттай байна. Энэ дээр бол ямар нэгэн лент ч юм уу одоо яг цагдаагийн байгууллага энэ аюулгүй байдлын чиглэлээр ажилладаг байгууллагуудаас одоо ингээл юм наах ч юм уу гэрлийн тусгал нь өөрчлөлт энэ бол стандартын бус. Энэ чинь инженерчлэлийн арга зүй одоо нөгөө тооцоо судалгаагаар хийгдсэн юм дээр энэ чинь Монгол инженер юм уу Монгол цагдаа тэрийг навьячаад юм наагаад ингээ өөрчлөнө гэвэл энэ бол хэцүүлт. Бараг тэрнээсээ болж эргээд өөрсдөө хүний амнаас охироос хэрэгт орчиж магадгүй ийм асуудал юм байна. Тэгэхээр угаасаа л энэ Монгол улсад хэрвээ байдаг бол тэр очны нөхцөлийг бүрдүүлээд энэ хүмүүсийн аюулгүй байдлыг хангасан ийм нөхцөлийг бүрдүүлсэний үндсэн дээр энэ буруутлагын үйлдэл хэрэгслийг оруулж ирээд эрхцүүдэд зохицуулт хийх юм бол одоо энэ бас боломжтой. Тиймээс хөдөө орон нутгийн зам зорчиж явахдаа тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангахаас эхлээд эсрэг урсгалд яваа жолоочийн үзэгдэх орчин хязгаарлалт үүсэхгүй гэрлээ шилжүүлж хөдөлгөөнд оролцохыг замын цагдаагийн албанаас анхаарууллаа. Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхимд өнөөдөр Монголын түүх өв соёлын чиглэлээр бичигдсэн маш сонирхолтой 2 номын нээлт боллоо. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлага, ерөнхийлөгчийн тамгын газрын дэмжлэгээр Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэн, Оросын албаны улсын Эрмитаж музей хамтран эрхлэн гаргасан Эрмитаж дахь ноён уулын эрдэнэс, Шинжлэх ухааны академийн доктор профессор Нямдавагийн эмэгтэйсэн Иран дахь Монгол өв соёл номын нээлтийн ёслолын ажиллагаа өнөөдөр боллоо. Монгол улсын ерөнхийлөгч Сахагийн элбэгт орж 2011 оны 5 дугаар сард Оросын албаны улсад албан ёсны айлчлал хийх үеэрээ Санкт Петербург хот дох Эрмитаж музейд зочилж тус улсын ерөнхийлөгч Медведевтэй энэ музейд хадгалагдаж байгаа Монголын түүх соёлын дурсгал зүйлсийг харуулсан. Ялангуяа 1923-аас 1926 онд Монгол улсад ажилласан Козловын хээрийн шинжилгээний ангийн малтаж илрүүлсэн ноён уулын дурсгалуудыг судлан шинжлэх, тусгайлсан зургийн цомог гаргахаар тохиролцсон билээ. Энэ тохиролцоог хэрэгжүүлэх ажил сүүлийн 5 жил үргэлжилж дурсгалуудыг амжилттай судалснаар Эрмитаж дахь ноён уулын эрдэнэс бүтээлийг энэхүү өнөөдөр олон нийтийн хүртэл болгожээ. Уг каталогт ноён уулаас олдсон бүх олдвор буюу 2900 гаруй олдврыг багтаажээ. Ноён уулын дурсгал 94 жилийн дараа Монгол улсад бүрнээр анх удаа нийтлэгдэж байгаа. Ер нь дэлхийд анх удаа нийтлэгдэж байгаа гэж ойлгож болно. Энэ бол Орос хэлээрч англи хэлээрч альгоор нь ч бүрэн ингэ зогсоор гараагүй анх удаа Монгол улсад бол гарч байгаа. За дараа нь бол энэ дурсгалууд маань археологийн бүх талын судалгаа хийхээс гадна нас тогтоох шинжилгээ радиографны үр дүн бүрэн хийгдэж сая бол дууссан. Ингээд дуусаад Эрмитажид хүннүүгийн тасаг гэж тусгай тасгийг бол одоо нээсэн. Тийм учраас Монголын анхны төр тулсын одоо бүрэн энэ дурсгал Эрмитажид бол дэлхийн нийтэд танилцуулагдж байгаа. Мөн 2012 оны 9 дугаар сард Исламын бүгд найрамдах Иран улсад хийсэн албан ёсны айлчлалынхаа үеэр хоёр улсын ерөнхийлөгч нарын ярилцаж тохиролцсны дагуу Монгол улс болон Исламын бүгд найрамдах Иран улсын хооронд 2013 оны 12 дугаар сарын 5-ны өдөр харилцан ойлголцлын санамж жижигт гарын үсэг зурсан байдаг. Энэ санамж жижигт тусгагдсан ажлуудыг хэрэгжүүлэх зорилгоор Монгол-Ираны талын хамтарсан судалгааны хүрээнд Иран дахь Монгол өв соёл хэмээх шин сэдвүүд бүтээлийг ерөнхийлөгчийн тамгын газрын дэмжлэгтэйгээр нийтийн хүртэл болгож байна. Энэ бүтээл нь Ил хаант улсын зоос, уран барилга, шашны талаар авч хэрэгжүүлсэн бодлого, исламын ертөнцид үзүүлсэн Монгол хаадын нөлөө, үлдээсэн өв соёлын тухай өгүүлжээ. За энэ дотор бол одоо 3 хэсгээс бүрдэж байгаа. Нэгдүгээр хэсэг нь бол Монгол Персийн одоо эртний хэлхээ холбоо, хоёр дахь нь бол одоо Перс дахь Монголын одоо соёл, Монголын соёл зан заншил, гурав нь бол одоо хамтарсан бүтээлүүд гэсэн ийм 3 хэсгээс бүрдэж байгаа юм аа. Энэ ерөнхийлөгчийн ажил маань ер нь отголж байгаа энэ өдрүүдэд бас энэ үйл явц таарж байна. Тэгээ миний хувьд цаашдаа Их Монгол гэдээ бас нэг сан байгуулсан байгаа. Ер нь энэ сангийнхаа чиглэлээр тэгээд энд явж байгаа энэ ажлууд дараач ерөнхийлөгч нар маань мэдээж дэмжинэ. Бас энэ сангийнхаа чиглэлээр Монголтой холбоотой одоо төвөг соёл энэ бүх зүйл дээр бас дэмжлэг үзүүлж хамтарч ажиллая гэж ингэж бодож байгаа. Ер нь цаашаага миний бас нэг хийх үргэлжлүүлэх сэдв бол энэ Монголтой холбоотой сэдвийг аль болох одоо дэмжиж энэ эрдэмтэд судлаачид энэ хүмүүстэйгээ ажиллана гэсэн ийм одоо төлөвлөгөө байгаа. Эдгээр бүтээл нь Монгол Улсын ерөнхийлөгч Илбэг доржийн албан айлчлалын үеэр хоёр талын харилцан тохиролцсны дагуу ерөнхийлөгчийн 2012-оос 17 онд хэрэгжүүлэх бодлого үйл ажиллагааны хөтөлбөрийн хөлийн чанардаг Монголын түүхтэй холбоотой баримтлалыг судлан бүртгэж каталог гаргах зорилтын хүрээнд хэрэгжүүлсэн ажлын үр дүн юм а.
нарийн бичгийн дарга Жил бүрийн үдийд бөхчим халуун өдрүүд үргэлжилж, Хуамын дунд артерийн даралт ихсэх, хордлого, наршилт зэрэг өвчин зохилдог. Баяр наадмын өдрүүдээр эмнэлгийн ачаатал 2 дахин нэмэгддэг байна. Иймээс эрүүл мэндийн яам, нийслэлийн эрүүл мэндийн газраас иргэдэд зөвлөмж хүргэллээ. Мөн баяр наадмын өдрүүдэд өрхийн эмнэлэг 10-аас 15 цаг, яаралтай тусламжийн байгууллагууд 24 цагаар бэлэн байдалд ажиллахаар боллоо. Энэ сарын 3-ны өдрийн байдлаар 12 аймгийн 29 сум нийслэлийн 4 дөрөвт нийтдээ 42 удаагийн усанд живсэн осол гарч 53 хүн амь насаа алджээ. За үүний 10 нь хүүхэд, 43 нь насанд хүрэхсэд байна. 2016 онд зам тээврийн ослоор 17197 хүн гэмтэж 484 иргэн нас оржээ. Зам тээврийн ослын улмаас гэмтэгсэд нийслэлд их байгаа боловч нас баралтын түвшин орон нутагт өндөр байгаамаа. За жил бүрийн үдийд баяр наадмын өдрүүдэд Хүн амын дунд хоолны хордлого, архины хордлого, усанд живэлт осол гэмтэл, за тэр дундаа зам тээврийн осол наршилт, артерийн даралт ихсэх тохиолдлууд нэмэгддэг. За тиймээс мэргэжлийн байгууллагуудаас иргэддээ анхааруулга санамж зөвлөмжийг хүргүүлж байна. 2017 оны 7 сарын 11-ээс 2017 оны 7 сарын 17-ны хүртэлх хугацаанд дүүргийн эрүүл мэндийн төв, шүдний эрүүл мэндийн нийслэлийн шүд эрүүл төв дээр 10-аас 15 цагийн хооронд шүдний эмч ажиллана. За мөн дотор мэдрэл мис заслын эмчнэр амбулаторийн үзлэг бол 10-аас 15 цагийн хооронд хийх юм аа. Ийм учраас иргэд маань шаардлагатай тусламж үйлчилгээгээ авахд бол бас боломжтой гэж үзье. Мөн өрхийн эрүүл мэндийн төвийн одоо тусламж үйлчилгээ тухайн өдрүүд өөрөөр хэлбэл 2017 оны 7 сарын 11-ээс 2017 оны 7 сарын 17 хүртэлх хугацаанд 10-аас 15 цагийн хугацаанд өрхөөр тусламж үйлчилгээг үзүүлж болно. Хан уул Баянзүрх дүүргийн тодорхой хэсгүүдэд одоо Гачууртын хар усан тохиолч гэдэг юм уу хан уул дүүргийн нутагт эсний ухцсан карьерүүдэд бол одоо маш олон иргэн байнгын нэг юм хідэн цэгүүд байдаг, усанд живээд байна. Хоол хүнсээр дамжих өвчлөн 4-р сараас ихсэж, за 5-7-р сар дээд зэгтээ үрж 9-р сараас буурч эхэлдэг байна. Тиймээс баяр наадмын өдрүүдэд гэлтгүй за халуун бөхчим өдрүүдэд бага насны хүүхдээ наршихаас хоолны хордлого сэргийлэхийг анхаарууллаа. Толгойн норгон дээрээс нь зонтог барина. Өөрөөр ер нь бас халуун бөхчим өдрүүдэд бас гэрийн тасалгаанд бас байж байхдаа хүүхдүүд бас нарших тохиолдол байдаг шүү дээ. Толгойн норгонд одоо өөр явах. Тэгэл гадагшаа гаргахгүй л байгаа л да сүүлд. Гэртэл тоглоулал сөөдөр мөдөр байлгал тиймэрхүү. Ер нь хүүхдээ наршилтын анхны шатны одоо шинж тэмдэг илэрлээ гэхэд бас яаж эмчлэх талаар танд мэдээлэл байгаа юм? Байхгүй. Эмнэлэгтэл 3 дүүргийнхээ эмнэлэгтэл. Үгүй гайг бол хамгаалдаг шүү дээ. Ер нь яаж хамгаалсүлээд толгойн оргоол. Хүүхэд бас тасалгааны орчинд байхдаа бас нарших тохиолдол байдаг шүү дээ. Тийм байдаг. Наршлаа гэж бодоход ер нь анхнд шатны тусламжийг бас яаж хүрэх вэ? Мэдээлэл байгаа юм. Тийм мэдээлэл бол байхгүй шүү дээ. Тэгээд толгойн оргоод байвал наашгүй. Бол малгайг оргож өмсөөлөл байж идэв шүү дээ. Өөр ерөөс илүү төтөө юм хийдэггүй шүү дээ. Бөөжөд халуураад татсан тохиолдолд эцэг эхчүүд маань яаралтай хамгийн ойр байгаа эрүүл мэндийн байгууллагатай юм уу эмнэлгүүдэд хандах ёстой. Энд яаралтай тусламжийг авснаар хүүхдийн биеийн байдал доктортой болсны дараа бол харьяа дүүргийнхээ эмнэлгүүдэд бол хандна гэж зөвлөж байна. Ерөнхийдөө наршилттай хүүхдэд бол эцэг эхчүүд маань ямар асаргаа хийх вэ гэхээр юуны өмнө хүүхдийг сэрүүн сүүдэртэй газар байрлуулах, өрөө тасалгаагаа сэрүүн болгох хэрэгтэй байдаг. Хоёрт нь болохоор ердийнхөөс илүү шингэнийг уулгах хэрэгтэй. Уулгаж байгаа шингэн маань ерөнхийдөө бидний явдаг буцалсан ус, цэвэр ус, хярам, байхуу, хар цай байж болно. Энэ үед бол наршилттай үед сүү ерөөсөө их хэрглэж болохгүй. Улсын хэмжээнд 2016 оны байдлаар бактерийн гаралтай хоолны хордлого талдварын 430, сальмонеллез 181, цусан суулгын 2848 тохиолдол бүртгэгдсэн байна. За их хүүхдийн эрүүл мэндийн төвийн хүүхдийн тасагт гэхэд л хоногтой 200 гаруй хүүхдэд яаралтай тусламж үйлчлэг хүргэдэг байна. За үүний 80 гаруй хувь 160 орчим тохиолдол нь наршилт, хордлого гэсэн хавсарсан шинж тэмдэгтээ ирж байгааг мэргэжлийн эмчнэр хэлж байна. Тиймээс нэмэх 30 хол давж халж байгаа эдгээр өдрүүдэд насанд хүрсэн хүн гэлтгүй бага насны хүүхэдтэй 50 хараа хяналтаа өндөрсгөж наршсан хордлогын давхар шиж тэмдэг илэрсэн тохиолдолд за эмнэлгийн байгууллагад яаралтай хандахыг зөвлөж байна. За мөн иргэдийг баяр наадмын өдрүүдэд анхаарал болгоомжтой амарч гарч болзошгүй эрсдлүүдээс сэргийлж 8-аас дээш сартай бие давхар эхчүүдийг хол замд зорчихгүй байхыг албаныхан анхаарууллаа.
Монгол малын махыг дэлхийн зах зээлд гаргах ажлыг гардын хийж байгаа компани нэг нь Мах маркет. Хятад, Иран, Вьетнам улсууд руу махыг экспортлж байгаа тус компани үйл ажиллагаатай хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд сэргэлэн танилцлаа. Мах маркетингийн мах боловсруулах үйлдвэр нь олон улсын эрүүл ахуйн стандартад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Нэг хэсэг зогсонг байдалд ороод исэн махны экспорт дахин сэргэж байгааг хэлж байна. Үйлдвэрийн аргаар боловсруулсан мах сүүний хэрэгцээг нэмэгдүүлж эдийн засгийн эргэлтэд оруулах, боловсруулах үйлдвэрлэлийг дэмжих бодлогыг засгийн газраас авч эхэлсэн. Манай улс жилдээ дунджаар 5 сая гаруй мал хөдөө аж ахуйгаас бэлтгэж 120 мянган тонн махан бүтээгдэхүүн гаргах боломж нөөцтэй юм байна. За гэвч өнгөрсөн онд экспортлсон махан бүтээгдэхүүн боломжит нөхцөлтэй харьцуулахад хангалтгүй байгаа юм. Харин энэ онд Монгол малын махыг гадны зах зээлд нийлүүлэх ажил эрчимтэй явагдаж экспортлолт сэргэж эхэлжээ. Монгол малын махыг олон улсын эрүүл ахуйн стандартын дагуу боловсруулалт хийж гадны зах зээлд нийлүүлж байгаа мах боловсруулах үйлдвэрүүдэд дэмжлэг үзүүлэхийг засгийн газраас анхааран ажиллаж байна. Бүгд найрамдах Хятад ард улс, Исламын бүгд найрамдах Иран улсад махан бүтээгдэхүүнийг олон улсын эрүүл ахуйн шаардлагад нийцүүлэн экспортлж байгаа Мах маркет компанийн үндсэн боловсруулах үйлдвэрийн үйл ажиллагаатай хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайд танилцлаа. Ер нь үйлдвэрлэлүүд манай хувийн энэ үйлдвэрүүд хувийн компаниуд маань бол бас амжилттай сайн ажиллаж байгаа гэдэг юуны төрөнд бид нар дурдах хэрэгтэй. За энэ дээр нь төр засаг харин бүх талаар нь дэмжих хэрэгтэй юм байна. Энэ бол хамгийн ихний ажил бол зээлийн бодлого, хөрөнгө оруулалтын бодлогоор бид дэмжих хэрэгтэй. Үйлдвэрийн асуудал бол нэг богинохон хугацааны асуудал биш. Урт хугацааны маш олон хүн ажлын байртай. Эднийх одоо 240 хүн ажиллаж байгаа. Дээр нь дахиад 40 хүн ажиллаж байна. Дахиад үйлдвэрөө өргөх чинь зах зээл боломж байна. Орлуулалт сайн байгаа энэ нөхцөл Монголын төр засгаас, Монгол улсын засгийн газраас хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас бид урт хугацаатай богино хөдөө үйлдвэрлэлийн зээлийг олгоно гэдэг нь бодож байгаа захирлуудтай бид бас ярилцж байна. Энэ чиглэл бид дэмжлэг үзүүлэх ёстой. Мах маркет компани импортлогчдын шаардлагад нийцсэн техник технологийн шинжилгээ хийж олон улсын хүнсний аюулгүй байдлын стандартын дагуу нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүнийг гадаад зах зээлд нийлүүлэх зорилгоор экспортын үйлдвэрийг шинээр байгуулсан. За 2017 оноос Хятад, Иран улсууд руу мах гаргаж байна. Харин эх 8 дугаар сард Вьетнам улс руу мах гаргахаар бэлтгэл ажиллаа хийж байна. За одоогоор болохоор үйл ажиллагаа маань нэлээд жигдэрч одоо сардаа бид нар нэг 100 гаруй тонн махан бүтээгдэхүүн бүгд найрамд Хятад ард улс руу экспортлж байна. За өнгөрсөн жилээс эхлээд бид нар Исламын бүгд найрамдах Иран улс руу мөн одоо халаал аргаар төхөөрсөн хоньны махыг экспортлж эхэлсэн. За одоо энэ жил болоо энэ ажил маань үргэлжлээд бид нар нэг 2000 тонны гэрээ байгуулад одоо наадмын дараа үйл ажиллагаагаа эхлэж байна. За мөн одоо 8 сард эхлээд одоо бүгд найрамдах социалист Вьетнам улс руу зумлсан ямааны махыг одоо экспортлох төлөвлөгөөтэй бэлтгэл ажлаа хангаа явж байна. Вьетнам улс руу бол одоогийн байдлаар 200 тонн мах экспортлох гэрээ байгуулсан байна. 2017 оны эхний хагас жилд Мах маркет компани 600 тонн дулааны аргаар боловсруулсан махан бүтээгдэхүүнийг экспортлоод байна. Махыг дулааны аргаар боловсруулж нэмэн өртөг шингэн экспортлох нь түүхийн махны экспортоос 15-аас 20% илүү ашигтай юм байна. За мах бэлтгэлд завхан, өвөр хангай, ар хангай, баян хонгор болгон хөвсгөл аймагуудаас тэр дундаа баруун аймагуудын махыг төлхөө бэлтгэж байгааг хэллээ. Монголын 100 гаруй үндэсний үйлдвэрлэгч компаниуд олон улсад бараа бүтээгдэхүүнээ гаргахын тулд олон улсын баталгаажуулалтын байгууллагаар заавал дамждаг. Манай улсад 18 олон улсын баталгаажуулалтын байгууллага ажиллаж байна. Нэг бүтээгдэхүүнийг олон улсын итгэмжлэгдсэн баталгаажуулалтын байгууллагаар үнэлүүлэхэд дунджаар 2000 орчим доллар болдог. Харин манай улс олон улсад итгэмжлэгдсэн баталгаажуулалтын үндэсний байгууллагатай болсноор бизнес эрхлэгчид зардлаа 2 дахин эмнэх боломж бүрдэж байна. Үндэсний үйлдвэрүүдийн үйлдвэрлэж байгаа махан бүтээгдэхүүн, зис молибден баяжмал, ноолур гэх мэт үйлдвэрлэгч үйлчилгээний байгууллагад нэвтрүүлснийг нотлох, менежментийн тогтолцоо ISO 9001, ISO 14001, ISO 22000 гэх мэт баталгаажуулалтын гэрчилгээг гадаадын баталгаажуулалтын байгууллагаас өндөр өртөг зардал төлж авах шаардлага боллоо. Монгол улсын итгэмжлэгдсэн баталгаажуулалтын байгууллагын үр дүнг харилцан хүлээн зөвшөөрөх, номхон далай хамтын ажиллагааны байгууллагуудын гэрээнд Монгол улс нэгдэн орсон байна. Ингэснээр стандарт хэмжил зүүн газараас хэрэгжүүлж буй тохирлын үнэлгээний байгууллагын итгэмжлийн үйл ажиллагаа олон улсын жишгт хүрч байгааг өнөөдөр аль бие ёсоор танилцууллаа. Бараа бүтээгдэхүүн тэр менежментийн системийг бол манай аж ахуй нэгж үйлдвэрлэгч байгууллагууд бол нэвтрүүлдэг. Энийг бол хүлээн зөвшөөрдөг. Олон улсын стандартаар үнэлүүлж
За энэ үнэлгээнийх нь одоо үр дүнг хүлээн зөвшөөрсөн байна. За энэ 4 чиглэлээр манай одоо итгэмжлэлийн байгууллагын үр дүнг олон улсад хүлээн зөвшөөрүүлсэн. Хамгийн гол нь үндэсний бүтээгдэхүүн үйлчилгээ хөлийн чандад гарахад давтан сорилт, хяналт баталгаажуулалтаар орох шаардлага болж байна. Энэ нь хүнд суртал нэмэлт зарлыг багасгаж, бизнес эрхлэгчид үйл ажиллагаагаа сайжруулах тал дээр түлхүү анхаарах боломжийг бүрдүүлж байна. Баталгаажуулалтын бүтээгдэхүүн баталгаажуулалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа 18 бол баталгаажуулалтын байгууллага байж байна. За менежментийн тогтолцооны чиглэлээр бол та бүхэн бараг мэдж байгаа бах. За гадаадын хөрөнгө оруулалттай, за мөн дотоодын хөрөнгө оруулалттай, мөн одоо үндэсний итгэмжлэлийн одоо байгууллагаар итгэмжлэгдсэн одоо баталгаажуулалтын байгууллага үндсэндээ 4 байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа. Манай бизнес эрхлэгчд бол одоо гол асуулт тавьдаг. Юу вэ гэхээр одоо энэ баталгаажуулалтын байгууллагаас олгосон одоо тохирлын гэрчлэгээ, менежментийн тогтолцооны гэрчлэгээнүүд маань бол зөвхөн үндэсний хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөж байна. Бид одоо бүтээгдэхүүн бараа бүтээгдэхүүнээ экспорт хийхэд энэ одоо худалдааны саадтгуур болоод байна гэдэг асуудал бол тавигддаг байсан юм аа. За энэ одоо олон улсын төвшөнд бид одоо Монгол улсын итгэмжлэлийн тогтолцоо маань олон улсад хүлээн зөвшөөрөгдснөөрөө энэ бол одоо худалдааны саад дотоорыг арилгаж байгаа маш том алхам боллоо гэж бол бид үзэж байгаа юм. Үндэсний үйлдвэрлэгч говь компани гэхэд ноолуурын бүтээгдэхүүн тохирлын тэмдэгтээ үйл ажиллагаанд чанарын удирдлагын тогтолцоо ISO 9001 стандартыг нэвтрүүлсэн болохоор за баталгаажуулсан гэрчилгээтэй. За иймээс говь үйлдвэрийн бүтээгдэхүүний гадаадын зах зээлд нэвтрэхэд бүтээгдэхүүнд дагалдсан сорилтын тайлан баталгаажуулалтын гэрчилгээ нь олон улсын зах зээлд нэвтрэх нэрийн хуудас байх боломжтой юм а. Бүтээгдэхүүнийг баталгаажуулсан үр дүн тийм ээ чанарын удирдлагын тогтолцоо байгаль орчны удирдлагын тогтолцоо, хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо гэсэн энэ дөрвөн чиглэлээр Монгол улсын бараа бүтээгдэхүүнд дагалдж байгаа баталгаажуулалтын гэрчлэгээ бүс нутгийн хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөх болсон байж байгаа. Үндэсний итгэмжлэлийн байгууллага итгэмжлэгдсэн баталгаажуулалтын байгууллагууд нь олон улсын түвшинд хүрсэн чадвартай болж байна. Итгэмжлэл нь хоёр талаар үндэсний эдийн засгийг эрчимжүүлдэг байна. Үүнд дотоодын бизнес эрхлэгчид гадаадын зах зээлд нэвтрэх боломжийг нээх, за бусад улс орны импортоор орж ирэх бүтээгдэхүүн үйлчилгээний чанар аюулгүй байдлын баталгаа болж дэмжлэг үзүүлдэг байна. Иймээс итгэмжлэгдсэн тохирлын үнэлгээ нь стандарт зохицуулалт нийцний нотлохоо болж өгдөг. За мөн бусад зохицуулалт эрх зүйн хүнд сурталыг багасгах, цаг хэмнэх, худалдааг хөнгөлөвлөхөд зохицуулагч байгууллагуудын ажлын уялдаа холбоо чухал гэдгийг за өнөөдөр стандарт хэмжил зүүн газрын дарга хэлсэн үгэндээ онцлсан юм а. Агаарын бохирдлыг бууруулахад иргэд олон нийтийн оролцоог дэмжих зорилгоор дулаалгын аяныг Дэлхийн банкны Улаанбаатар цэвэр агаар төслөөс санаачлан хэрэгжүүлж нийслэлийн 200 өрх дулаалгатай болсон. За дулаалгагүй дулаалгын алдагдлын байдал, түлшний хэрэглээ, галлгааны тоо, давтамжийг харьцуулан тогтоох туршилтын ажлыг 2017 оны 5 дугаар сарын 29-ноос эхлүүлсэн байна. Одоогийн байдлаар 60 орчим өрх хамрагдаж, өөрсдийн хөтөлбөр хөрөнгө оруулалтанд тулгуурлан байшин сууцаа дулаалаад байна. Аянд хамрагдаж байгаа айл өргүүдийн туршлага сэтгэгдэл үр нөлөөллийн талаарх мэдээллийг хуваалцах зорилгоор 2017 оны 7 дугаар сарын 4-нд загвар айл танилцах аяллыг зохион байгуулахаар төлөвлөж, энэхүү арга хэмжээнд Дэлхийн банкны эрчим хүчний салбарын зохицуулагч Тодд Джонсон оролцсон аянд оролцож байгаа иргэдтэй уулзаж ярилцлаа. Дулаалга аян нь байшингаа дулаалгах замаар түлшний хэрэглээгээ багасгаж, агаарын бохирдлыг бууруулахад нийслэлийн гэр хорооллын айл өргүүдийг урайлан дуудах, бодит туршлага мэргэжлийн зөвлөмжийг энгийн ойлгомжтой хэлбэрээр олон нийтэд түгээн дэлгэрүүлэхэд чиглэгдэж байна. Аянд хамрагдах өрх бүрийн байшинд мэргэжлийн баг зориулалтын багаж төхөөрөмжөөр хэмжилт хийж, агаар сэлгээлт битүүмжлэл сийгэлттэй хэсгийн байршлыг тогтооно. Дулаалга хийхээс өмнөх үеийн түлшний хэрэглээ, галлгааны давтамж зэрэг тухайн айлын хэрэглээ, зан үйлтэй холбоотой нэмэлт мэдээллийг цуглуулж мэдээллийн сан бүрдүүлнэ. Хэмжилтийн үр дүнд үндэслэн тухайн байшингийн хийзэн насжилт, дулаан алдж байгаа хэсгийн онцлогоос хамааран битүүмжлэлийг хэрхэн сайжруулах мэргэжлийн зөвлөмж саналыг боловсруулна. Аянд хамрагдаж байгаа өрх бүрт тусгай мэдээллийн сан үүсгэн хөтлөлт хийн. За мэргэжлийн багийн зөвлөмжийн дагуу хэрэглэгч буюу тухайн өрх дулаалгын материалаас сонголт хийж холбогдох гэрээг байгуулна. Тухайн өрх нь өөрсдийн хөдөлмөр оролцоо хөрөнгө оруулалт төслийн татаас нь тулгуурлан мэргэжлийн зөвлөмжийн дагуу байшингаа дулаална. Дулаалга хийснээр дараа дулаан алдалтын хэмжилтийг дахин хийж дулаалгаас өмнөх болон дараах байдлыг харьцуулан дүн шинжилгээ хийж байгаа юм а. За энэ айлын хувьд хийц талаас нэрхэн бол эднийх бол ийм балкон байшин байсан байгаа. Тэгээд одоо энэ сайд ингээд одоо энэ төмөр гадаргуу шүү дээ тий. Эний цаана бол 15 см-ийн шилүү хүн байгаа. Адарт нь бол 20 см-ийн шилүү хүнгээр дулаалсан байгаа. Энэ суурд нь бол тусгай дулаан болон чигнээс хамгаалсан тийм хөөсөнцөр шахмал тийм юугаар
одоо суураас доош 20 см тийм дулаалга хийж өгöd бетонтцсон байгаа. Гэр ороолын айл өрхүүдийг өөрсдөө орон сууцаа дулаалгахад нь бид санхүүгийн тусцаа үзүүлж байгаа юм а. Мөн бид хэрхэн зөв дулаалга хийх талаар техникийн зөвлөгөө өгч байна. Ингэснээр иргэд орон сууцныхаа хан адар суурийг өөрсдийн сонгосон материалаар дулаалгах боломж бүрдэж байна. Аянд хамрагцсан айл өрхүүдэд дулаалгын үр нөлөө өөрчлөлт сэтгэл ханамж зэрэг өөрсдийн бодит туршлага сургамжаа нийслэлийн нийт иргэд олон нийтэд танилцуулах мэдээлэл нөлөөллийн арга хэмжээг зохион байгуулах юм а. Бэлэг бэлгийн дээд нь номын бэлэг байдаг. Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч Нацгийн Багвантын бичсэн Титэн мөг ботын 3 дугаар бот хэвлэгдэн гарлаа. За эндээс залуус сургамжтай олон сайхан сургаалыг хүртэх боломжтой юм а. Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч гүн ухаанч Эрдэмтэн Нацгийн Багвантын ухааны урхаа болсон Титэн мөг номын 3 дахь бот хэвлэлтээс гарч уншигч олон та бүхний гарт хэдийнэ хүрсэн. Түүний бичиж хэвлүүлсэн анхны Титэн мөг ухаарлын тойл 2 дахь бот ухамсарын цэнэг нэртэйгээр гарч байсан бол 3 дахь ботоо ухааны урхаа хэмээн нэрийдсэн нь нэгийг удаж нөгөөг эргэцүүлэх боломжийг олгожээ. Таны ширээний чимэг оюуны сэргээш байж чадах Титэн мөг ухаарлын урхаагаас эрснээ мэдэж эрдэм мэдлэгийн тэлээрээ. Үүдээр нь шагайхад өмнөөс ухааны эрдэнсийн үнэр хангалан хэмээн номын өмтгөл ардын уран зохиолч Монгол улсын хөтөлбөрийн баатар Лодонгийн төдуугай бичсэн байна. Холын садангаас ойрын хөршин дээр хүлээцтийн хүн хүссэнтэй хүрнэ. Хүн чанарыг бусдаас илүүтэй өөрөөсөө шард зэрэг хууц бүртэн байх ухаарлал сургамжийн үгийг 3 дахь Титэн мөгөөс тольдож болно. Хүний амьдралын зөв зам мөрийн тухай үг өгүүлбэр бүртээ энгийн үгээр элдв чимэггүй бичсэн Титэн мөгийг бэлэг бэлгийн дээдээр сонгоорой. Эрт үеэс эдүгэ үеийг хүртэл монголчууд бидний тэмдэглэж ирсэн үндэсний их баяр наадмаар хайртай дотны хүнтэй төдөөгүй монголчууд бидний ариун их өв соёл ёс уламжлалтай танилцахаар биднийг зорьсон жуулчдад барих хамгийн том хамгийн үнэтэй бэлэг болох Титэн мөг 3-ыг сонгоорой.